7-р горийн 14-р бүлэг. Та нар хайрыг мөшгөх түн. Сүнслэг бэлгүүдийг авахыг хүсэж тэмүүл. Ялангуяа эш үзүүлэх бэлгийг хүс. Хэлээр ярьдаг хүн хүмүүст бус, харин бурханд хандаж ярьдаг. Учир нь тэр хүн сүнс дотор нууцуудыг ярьдаг боловч ямар ч хүн ойлгодгүй ачаа. Харин эш үзүүлдэг хүн босгон байгуулах, урамшуулах, тайтгаруулахын тулд хүмүүст хандаж ярьдаг. Хэлээр ярьдаг хүн өөрийгөө босгон байгуулдаг бол эш үзүүлдэг хүн чуулганыг босгон байгуулдаг аж. Би та бүхнийг хэлээр яриасэ гэж хүсдэг ч эш үзүүлэхийг чинь бүр ч илүү хүсдэг. Ярьснаа тайлбарлахгүй л бол хэлээр ярьдаг хүнээс эш үзүүлдэг хүн нь илүү агуу юм. Ингэснээр чуулган нь босгон байгуулагдах юм. Ах дүүнра, хэрв би та нар руу очиж хэлээр ярьлаа гэхэд илчлэлт, эсвэл мэдлэг, эсвэл иш үзүүлэлэг, эсвэл сургаалаар ярихгүй л бол та нарт ямар тус болох вүлээ? Амгүй атлаа дуу гаргагч бишгүүр ба босоо ятхын аль аль нь хэрв ялгагдах дуу гаргахгүй бол бишгүүрээр эсвэл ятгаар юу тоглосныг яаж мэдэх вэ? Хэрв бүрээ тодорхой дуурахгүй бол хэн тулалдаанд бэлдэх вэ? Түүнчлэн хэрв та нар хэлээр ярихдаа тодорхой үгийг өгөхгүй бол ярьж байгаа чинь хэрхэн ойлгогдох юм бэ? Агаарт ярьж буй хэрэг болно. ертөнцид олон янзын хэл байдаг бах. Утгагүй хэл нэгч байхгүй юм. Иймээс хэрв би тухайн хэлний утгыг мэдэхгүй бол ярилцагч хүнийхээ хувьд би харь хүн болж, миний хувьд ярилцагч маань харь хүн болно. Тэрчлэн та нар сүнслэг зүйлсэд хүсн тэмүүлдэг хүмүүс учир чуулганы босгон байгуулалтын төлөө тэдгэрийн бялхалтыг эрж хай. Тиймд хэлээр ярихч хүн тайлбарлахын тулд залбираг. Учир нь хэрв би хэлээр залбирвал миний сүнс залбирдаг бөгөөд харин миний ухаанд үр жимс үгүй юм. Тэгвэл яах вэ? Би сүнсээр залбирх болно. Би бас ухаанаар залбирх болно. Би сүнсээр дуулах болно. Би бас ухаанаар дуулах болно. Эс бөгөөс хэрв та нар сүнс дотор ерөөвөл бэлэг авьяасгүй нэг ч та нарын талархалд амен гэж яаж хэлэх вэ? Та нарын юу хэлснийг чинь тэр мэдэхгүй. Учир нь чи талархлаа сайн илэрхийлдэг байж болох ч бусд нь байгуулагдахгүй. Би та бүгдээс ч илүүгээр хэлээр ярьдаг тул бурханд талархдаг. Чуулган дотор хэлээр түмэн үг хэлснээс бусдыг ч мөн сургахын тулд чуулган дотор ухаанаараа 5 үг хэлхийг би хүсдэг. Ах дүүнра, ухаанаараа хүүхдүүд байж болохгүй. Бузар мууд балчир хүүхэд болж харин ухаанаараа төлөвшсөн хүн бай. Хуульд би харь хэлээр болон харь хүмүүсийн амар дамжуулж энэ хүмүүст ярина. Тэгсэн ч тэд намайг сонсохгүй гэж эзэн айлдаж байна гэж бичигдсэн байдаг. Тиймээс хэлүүд нь итгэдэг хүмүүсийн төлөө бус. Харин итгэдэггүй хүмүүсийн төлөөх тэмдэг болдог аж. Харин эш үзүүлэлэг нь итгэдэггүй хүмүүсийн төлөө бус. Харин итгэдэг хүмүүсийн төлөө байдаг.
Тимээс хэрв чуулган бүрэн бүтнээрээ хамт таа цуглаад бүгд хэлүүдээр ярьвал бэлэг авьяасгүй хүн эсвэл итгэдэггүй хүмүүс орж ирвэл тэд та нарыг галзуу гэж хэлэхгүй гэж үү? Хэрв та нар бүгд иш үзүүлбэл итгэдэггүй эсвэл бэлэг авьяасгүй хүн орж ирвэл тэрээр бүхнээр яллагдан бүхнээр шүүгдэх бөгөөд түүний зүрхний нууцууд нь илэрхий болгогдно. Ийхүү тэр хүн Бурхны үнэхээр таанарын дунд байгааг зарлан нүүрээр унаж Бурханд мөргөнө. Ах дүүнра, тэгвэл яах вэ? Таанарыг цуглах үед хүн тус бүрд дуулал, сургаал, илчлэлт, хэлээр ярих ба тайлбарлах нь байдаг. Энэ бүхэн ч босгон байгуулахын төлөө байг. Хэрв хэн нэгэн хүн хэлээр ярвал нэг удаа хоёроос илүүгүй эсвэл хамгийн ихдээ гурван хүн ээлжлэн ярьж нэг нь тайлбарлаг. Хэрв тайлбарлах хүн байхгүй бол тэр хүн чуулган дунд чимээгүй байж өөртөө болон Бурханд яриг. Хоёр эсвэл гурван иш үзүүлэгч ярьж бусад нь шүүг. Хэрв сууж байсан өөр хүнд илчлэлт ирвэл эхний хүн чимээгүй бол учир нь бүгд суралцсан урамшуулагдсан байхын тулд та нар бүгд нэг нэгээрээ иш үзүүлцгээж болно. Иш үзүүлэгчдийн сүнс иш үзүүлэгчдэд захирагддаг. Учир нь Бурхан бол самуурлын Бурхан бус, харин амар амгалангийн Бурхан мөн. Ариун хүмүүсийн бүх чуулганы адил чуулгануудад эмэгтэйчүүд чимээгүй байг. Учир нь тэдэнд ярихыг зөвшөөрдгүй. Харин хууль юу хэлдэг шиг тэд захирагдж байг. Хэрв тэд ямар нэгэн юмд суралцахыг хүсвэл гэртэ нөхрөөсөө асууг. Учир нь эмэгтэй хүн чуулган дээр ярих нь зохисгүй юм. Бурхны үг танараас гарсан уу? Тэр нь зөвхөн танарт хүрсэн юм уу? Хэрв хэн нэг нь өөрийгөө иш үзүүлэгч эсвэл сүнслэг гэж боддог бол тэр хүн миний танарт бичсэн энэ зүйлс нь эзний тушаал гэдгийг мэдэж авах. Хэрв хэн нэг нь үүнийг мэдэхгүй бол тэр хүн өөрөө мэдэгдэхгүй болно. Иймд ах дүүс минь, иш үзүүлэхийн тулд хүслэн болж тэмүүл. Хэлээр ярихыг бүү хоригл. Гэвч бүх юм зохистой эмх журмынхаа дагуу байг.